Тэгэхээр мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас олон улсын хөтөлбөрийн сургалттай ерөнхий боловсролын 10 сургуулийн сургалтын чанарт шалгалт хийсэн байна. Шалгалтаар Кембрижийн хөтөлбөрийн сургалттай сургуулиуд багшийн мэрэгжилгүй гадаад багш нарыг ажилуулдаг сургалтын чанар шаардлагын төвшөнд хүрэхгүй байгаа зөрчил илэрсэн байна. Кембрижийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гих сургуулиуд аль бие усны зөвшөөрлөгөөс гадна Кембрижийн хөтөлбөрийн сургалтанд хамрагдаагүй багшийн мэрэгжилгүй гадаад багш нарыг ажилуулдаг зөрчил илэрчээ. За нэгсэнтэй олон улсын хөтөлбөртэй гэж элсэгчтэй татдагч аль бие усны зөвшөөрлөгүй ердийн болон гүнзгийрүүлсэн сургалтай үйл ажиллагаа явуулж байгааг шалгалтаар тогтоосон байна. Хамгийн гол зөрчил юу байгаад байна гэхээр зэрэг тусгай зөвшөөрлийн асуудал дээр бол одоо зөрчилттэй ийм сургуулиуд байна. Өөрөөр хэлэх юм бол өөрсдийнхээ бол бритиш өөрсдийнхээ бол Кембрижийн хөтөлбөртэй сургалт явуулдгаа гэж зарлаад сургалтын одоо төлбөр мөнгөтэй ийм одоо сургуулиуд явуулаад байгаа мөртлөө яг одоо зөвшөөрлийнх нь хуудсыг үзэхээр сургалт эрхлэх тусгай зөвшөөрөл нь болохоор ердийн хэв шинжтэй байдлаар авагдсан ийм сургуулиуд бол байгаад байна. За энэхүү шалгалтын хүрээнд боловсролын тухай хууль заасны дагуу олон улсын хөтөлбөрийн сургалттай ерөнхий боловсролын сургуулиуд болон төрийн бус өмчийн ерөнхий боловсролын сургуулиудын сургалт эрхлэх тусгай зөвшөөрөлд хяналт тавьж ажиллах шаардлагатай байгааг холбогдох албаны хүмүүс хэлж байсан юм. За энэ үеэр тус газраас мах боловсруулах үйлдвэрүүдэд хийсэн шалгалтын талаар мэдээлэл хүргэсэн юм а. За шалгалтаар давхарцсан тоогоор 499 зөрчил илэрчээ. За эрүүл ахуй талбартаа асуудал их байна доо. Одоо хүн тэнд одоо ажиллаж байгаа хүмүүс бол эрүүл мэндийн өвчлөлт орсон байх хэвээр. За орчин нь бол усны асуудал байна. Хамгийн түрүүнд заавал устай байх шаардлагатай. За бохирын асуудал байна. Заавал бохирын утгатай байх хэвээр. Үйлдвэрүүд бол хүмүүсийг сольж байна. Тухайлбал нэг өнөөдөр байсан мал юмш маргаас байхгүй гэсэн. Технологич нь байхгүй болчих. Эрүүл хуч нь байхгүй болчих шээд. Үүнээсээ уламжлаад энэ зөрчлүүд нь дарын газруудаар дахин тавтан гараадаг. За илэрсэн зөрчлийн дийлэнх хувийг бэлтгэн нийлүүлэх гэрээгүй, машин халдваргүйх ваангүй. За мал эмнэлгийн гарал үүслийн гэрчилгээгүй, лабораторигүй байжээ. За мөн мал эмнэлгийн бүртгэл хөтлөлт хангалтгүй, зориулалтын тээврийн хэрэгсэлгүй, дотоод хяналтгүй зэрэг зөрчлүүд тус тус илэрсэн байна. Үндэсний төв архивын сан хөмрөгт түүхийн шинжилгээ ухааны доктор